За байж байгаа. Би хүнтэй өөрийнхөө хувийнхаа юмыг яримаар. Айгуу сайн, бид нар чи яримаар байна шүү дээ. Би уян гэдэг хүн байна. За. За, чи энэ хараа, нэг онц сурдаггүй хэрнээ нэг худлаа нийгмийн идэвхтэй хэрнээ нэг ийм хүмүүс эдэн штэ, нэг дүн мөн авчих га. Яасан өөртөө сэвэ ингэж бий болох гээд юм уу? За, болж үз, нараа минь, чи зүгээр жүжигчин байна заа юу. Жүжигчин байна. Чи өөрөө намайг мэднэ за. Чи намайг мэднэ заа юу. Чи юу? Бүр мэдэхээр олон заа юу. Тэр мянган эмэгтэй чинь надад ерөөсөө хамаагүй. Би чамайг илчилнэ заа юу. Хөөе, би чамайг илчилнэ заа юу. Монгол бол мянган эмэгтэй хүн байна гэж байхгүй чи. За юу, би чамайг илчилнэ. Чи зүгээр Би чамайг илчилнэ. Хийгээд дуугаа Чи яагаад ингэж ярьж байгаа? Одоо эмэгтэй Чи хэзээ эмэгтэйчүүдийн төлөө явж исэн юм бэ? За, өөрийнхөө ямар чи яагаад ингэж шатаач хийгээ яваад байгаа юм бэ? Шатаач хийгээ яваад байгаа юм бэ? Тийм үстэй. А? Үгүй, за байж. Үгүй, би чамайг хэлээд байгаа зү. За, та нар чи хаанаас явж байгаа хүмүүс вэ? Хаанаас явж байгаа? Энэ тэндээс явдаг хүн болох ёстой юу? Энэ тэндээс явдаг хүн байх ёстой юу? Та нар хаана? Энэ тэндээс явдаг хүмүүс чам дээр ирэх ёстой юу? Би чиний жүжигчин зүгээр илчилнэ заа юу. За, миний жүжигчин энд ерөөсөө хамаагүй. Үгүй, чи угаасаа жүжигчин. Чи угаасаа л юм. Та нар хаанаас жүжигчд явгаар явж байгаа хүмүүс вэ? Надад хамаагүй. Чи энэ хараа, охидын төлөө явсан хүн ийм байд юм уу чи? Хөөе а? Чи бага эмэгтэй хүмүүсийг чи ийм байдалд оруулж байгаа юм уу чи? Чи болж үзээ. Болж үзэх хөөе. Үгүй, чи болж үзэх хөөе. Жүжигчин хүүхэн минь ээ. Болж үзэх хөөе. Болж үзэх. Ямар амар.